Adjective suffixes буюу тэмдэг нэр бүтээдэг дагавруудыг үзэцгээе. За, эхний үг нь болохоор suit, тохирох гэсэн утгатай байгаа. Suitable гэдэг маань болохоор тохиромжтой гэсэн утгатай. Observe, ажиглах. Observant, ажигч. Peace гэдэг маань энх тайван байдал гэсэн утгатай нэр үг. Peaceful гэдэг нь болохоор тайван гэсэн тэмдэг нэр байгаа. Magnet, соронз гэсэн утгатай. Magnetic гэх юм бол соронзон, соронзтой гэсэн утгатай тэмдэг нэр. За, child, хүүхэд. Childish гэхээр хүүхэд шиг. Stop being childish гэх юм бол битгий хүүхэд шиг байгаад бай гэсэн утгатай байгаа. Noise, дуу чимээ. Noiseless, чимээгүй. Addict, донтох. Addictive гэдэг нь донтуулдаг гэсэн утгатай. Danger, аюул. Dangerous, аюултай. Rock, чулуу. Rocky, чулуутай. За, эдгээр нь болохоор хамгийн их ашиглагддаг тэмдэг нэрийг бий болгодог дагаврууд байгаа шүү.